Та өмнө бас нэг амжилттай байсан шүү дээ. Тэ. Тэр тухай одоо жив төр юм эффект юм ярих уу? Хамаагүй юу? Зүгээр зүгээр. Заавал ингэ нэлээдтэй ярих аа. Төвөө. Аа, нуугадах юм байхгүй л дээ. Үзэгчүүл. Илэр залуу наснд хүний үсгээр гомдож явах гэж ойлгодог л байхгүй. Ээж ч юм бол надад их гомдсон байх гэж боддгий. Хэлхэлэхгүй үг. Миний амнаас гарна штт. Хүүг олчлоо би гэсэн тагт эргэтэн. Хэлэхгүй үгээр хэлэл. Гомдгоо явуулж ирсэн. Тэрнээс ч болоод битрэй амьдрал нийлээг байх. Аа боддгий. Нэгэнт гомдсон сэтгэл эргүүлэхэд хэцүү л дээ. Тэгээ харин хожим нь би сүүл үлзий хутаа болцаад тэгээд нэгдүгээр үний ганц охин. Хоёрдугаар одоо ухаан суух цаг болж байна. Гэдгийг л ойлгосон. Тэрнээс биш л бас хэцүү ааш гаргаж явахгүй би шүү би байгаа байдгаа. Тэр би их зүвтэй гэж эзэж ярихгүй. Мөн ер нь дандаа өөрөө өөрөөс алдаа хайж автаа гэдэг үг би их зүвд ойлгосон. Тэгэхээр ер нь ачаач ашгардаг зүйл байна. За хоёлаа одоо